Өглөөний мэнд. Амар хөөрхөн царайтай хүүхэд байгаа шүү. Ямар хөөрхөн харагдд юм бэ хараа. Амар хөөрхөн. Ай, ай, ай. Ай, хараач та яраа. Ай, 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 ай. Ой, ямар хөөрхөн юм. 32 настай эмэгтэй зээгийн За одоо Univision-ээс хөгжилтэй тоглоом эсвэл караоке дуулах гэж бодлоо. За энэ дээр Замдаа зүү зүү зүүдэндээ хартай сэрэгтэй хандаа. За тэгээд дуулаач чи өөрөө. Юу Юу вэ? Яа. Ямар амар юм бэ? Замдаа зүү зүү зүүдэндээ хартай. За дүүгээ орхио гарчих уу? Тэгээ. Яа, юм амсаж. хөхөл нэг жоохон байгаад байгаа байхгүй. Аа. Тийм байгаа шүү дээ. Гүзээд харчаад байгаа байхгүй. Хөх байна вэ? Ингээ ялгарч байгаа шүү дээ. Зураас байна. Зураас тийм бүдүүн гэхэд аа. Харж байр үзэх гэж байна. Дүүг нь ганц үлдээгээд энэ нөхрийг аваа гарсан чинь солиорч алдчих байна. Чиний заяа. За. Гэртээ дүүгээ хараад үлдээ байж заяа. За. За. Чи уурлах байлаа даав чартайгаа явчихч тэтгэв. Үгүй. Гоё юм наалаа. Эцний тогтоогч авлаа. Йоо, иши. Тэгээд За бид гурав байраа үтсээр л явна да. Бидэд хоол авсан. Одоо гэрт. За бидэд толгой. толгой, чансан толгой, цуйван тэгээд миний дуртай умскита гэдэг хоол захиалсан Юм байгаа. толгой. Жон хоёр дахь хаш тарай. Шүү дээ арай. Энийг үзлүү. Innovation-ы чатботноос та ер нь өөрт хэрэгтэй бүхий л мэдээлэл авах боломжтой байдаг. Innovation-ы бүтээгдэхүүн үйлчилгээтэй холбоотой асуудал асуулт танд гардаг бол та Unitel application руугаа орж агаад чатботоос нь асуух боломжтой. Unitel application руугаа ороод Innovation-ыг сонгохоор ингээ гараад ирнэ. За энэ доод хэсэгт нь чатбот маань байна. Асуултаа бичээл зураг энэ төр явуулаад бүх асуудлаа шийдвэрлэх боломжтой байдаг. Кино багц цуцламаар байна гэх тэгэнгүүт цуцлах гэж товч гараад ирж байгааз ер нь бол энэ дээр дараад кино багцаа цуцалчиж болдог. Намайг ягаад ингэ байгааг таалдаа. Өдөө шидсэн чулуу өөр дээр ундааг. Тулч хүмүүс гараад дэшээ савдаа. Үнэн бүхнээ иргэн сүхэж дуулнаа. Хөлөөрөө тэгэлсэн энэ хаалгаар хүлээж байгаад мань чинь нэг л цуулаа. Өшөөгөөрөө хайрт ээж аваа. Нуцаар эхэлсэн юм маань ингэ дууснаа. Рок бэлүүрчин Манай нөхөр энд компьютерт тоглож байна. Ана бити хараад. Тийш үү? За одоо манай хүүс ирж байна. Сайн уу миний аав? Өдөржингөө ээж аав нөө яа явж гэнэ үү? Анитайгаа сайхан байсан уу миний хүү? Энэ хоёр хөр хөөхт. Чи талбаа. Памперс дөнгөж сольж байгаа чинь баачлаа. Цогч юм уу? Амар хөр харагдчих шүү дээ. Хайртай шүү хоёроо. Сайхан амраарай. Би бити яхта. Ээж тахан цайхван ээж таам ороо батсан ээж таам аяг таваа ээжтэй хамт нүрээ хам Цоч будна. Ээжтэй хамт хуцаа амтсан. Ээжтэй хамгийн гол би гэрээ зийв өгнө. За тэгээд уушлаараа гэдэг лээ. Уучлаарай. За Санди. Санди. Хайртай шүү. Хайртай. Зөндөө ээжийнхэн гидсний зүрх. Миний охин авч өгсөн шүү дээ. Яа яг чи ямар гошин зүрх. Хүний нэрийг чи ингэж аваад тахта яах вэ? Амар дөрвөнчтэй л ийцэн байхгүй. Хэлчих. Ээж. Нэг хоёр дахь хэлж байгаа байр. Ээж нэрдэ. Ээж нэрдэ. Мантуу юу? Ой за тэгээд тахта. Инээ түрээтэй За намтаа. яах вэ? Унтцгаа манайхаа. Унтцгаа дэлгэцээ болоорой. Унтцгаарай. Би бацсан. Сайхан амраарай. Унтаарай.